дагуу ширээн дээр байгаа зүйлүүдийг авч хэрэглэе шүү заяа. За тэгээд баг болгонд ийм од өгсөн байгаа. Энийг багийн ахлагчтан асуултанд хариулсан хүүхдийн дэвтэрлэр ингээд наашруулаад цэцнүүд амтгал шүү. За тэгээд багш нь цаг тухай үед нь даалгавруудыг өгөө явна. За тэгээд хэлүүлээ хичээл хэлнээс өмнө нэг бичлэг үзүүлээд энэ бичлэгийг хараад хөшигний ар ямар амьтан байгааг та нар эхлээд шууд хэлээ явчих заяа. За ямар за нохой байсан байна тий. За мөр байна уу? Мөр байсан байна тий. За шуу ахна харъя. Эдгээр амьтдыг та нар юугаар нь тавьсан? Дуу чимээгээр нь дуугаар тавьсан. Тэгвэл өнөөдрийн бидний хичээл ер нь юутай холбоотой? Дуутай холбоотой. За тэгвэл та нарын ширээн дээр ийм шаар байгаа. За бас эрдэн байх ёстой. За багш нь энэ дээрээс эрдэн баг болгонд ийм эрдэн өгье. За тэгэхээр ихтэй та хэд ингэж бас бөмбөр байгаа. Бөмбөр дээр цааш жижиглээд тавьсан байгаа. За тэгэхээр эхний ээлжинд хоёр сурагч шаараа үлээгээд тэгээд үлээснийхаа дараа амын ингээд сул тавиад орхин. Үлсэн сурагч нь тэр ямар үзэгдэл явагдав, шаарны амсар яаж ийнү гэдгийг ажиглаж харах юм байна. За дараа нь эхлээд шаараа дараа өгөгдсөн бөмбөр дээр нэг сурагч нь ингээд балаараа маш хүчтэй ингээд зохин. За ингээд зохин. Тэгэхдээ дээр нь жижиглээд тавьсан цаас ямар хөдөлгөөн хийж ийн гэдгийг ажиглана. Тэгээд дараа энэ өгөгдсөн эрдэнэийг хоёр сурагч дундаа ингэж бариад нэг сурагч нь ингээд гараараа эрдэнэийг батад тавина. Үлдсэн сурагч нь ямар хөдөлгөөн хийж байгааг нэрлээд хоорондоо эхлээд ярилцсан шүү заяа. За эхлээд шаарнасаа эхлэе. Хоёр сурагч нь шаараа үлээ. За тэгээд шаараа үлээгээд тэгээд сул тавина. За үлээсэн үү? За болсон. За шаараа сул тавиарай. За ямар хөдөлгөөн хийж яасан? Өөр яасан? Өөр яа? Мастай. За тэгвэл бөмбөрөө одоо туршаад үзье. Бөмбөр дээрээ үзгээрээ захив. Дараа энэ эрдэн байна. За би энэ сурагчтай хамт наашаа гараад. За энэ дээрээс ингээд эрдэнэ барина. За бусдын ширээн дээр байгаагаа тэр багтчих. За танаа хамжээ. За энийг хоёр сурагч ингэж барьж байгаа гараараа хөдлөглөө эрдэнийн хөдөлгөөнийг ажиглана. Бас гарт юу мэдрэгдэж байна? За болно. За суу. За тэгвэл сая эдгээр зүйлүүд ямар нийтлэг шинж чанартай вэ? За бодож байгаарай. Ямар нийтлэг шинж чанартай вэ? За ямар нийтлэг шинж чанар байсан бэ? Дуу гарсан. За тэгвэл бичээ. Нэгдүгээр дуу гарч байгаа юм байна. За дуу гарч байна. За тэгвэл өнөөдрийн бидний хичээлээс хэдэн маань юу болсон вэ? Дуу аваа хэрхэн үүссэн бэ? За гарчгаад тавьчих. Дуу аваа хэрхэн үүсдэг вэ?
Дуу авиа хэрхэн үүсдэг вэ? Дуу авиа хэрхэн үүсдэг вэ? За, одоо сая хийсэн туршилтуудаа бодъё. Дуу авиа үүсэж байгаа би яаж ийсэн? Юу ажигласан? Хөдөлгөөн. За, хөдөлгөөнд орж ийн. Ямар хөдөлгөөн? Өөрчлөсөн. За, жичирч байна. Өөр яаж байна? Жичирч байна. За, өөр ямар хөдөлгөөн хийсэн гэнэ? Дээшээ доошоо хөдөлсөн гэж. За, дээш доош хөдөлсөн. Өөр хэлээд байгаарай. Дээш доош хөдөлсөн. Өөр гарт чи юу мэдрэгдсэн? Жичиргээ мэдрэгдсэн. Жичирч байсан тийм үү? Тэгсэн хэрнээ юу сонсогдсон? Дуу сонсогдсон тийм үү? За, тэгвэл саяын туршилтаас бид нар үнэхээр бидний гарт жичиргээ мэдэгдэж үү? Дуу авиа үүснэ үү? Яаж үүссэн гэдгийг хэлээ. Өөрөөр хэлбэл дуу авиа гэж та нарын бодлоор юу вэ? За, хэлээрэй. Хэд ямар сумаа? Дуу авиа гэж чиний бодлоор юу вэ? Хүний чихэн сонсогдсон. Өөрөөсөө хүний чихэн сонсогдож байгаа зүйл гэж. Өөр сонсогдож байгаа зүйлийг юу хий? За, өөр дуу авиа гэж чиний бодлоор юу? Зүйлийг дуу авиа гэнэ. Дуу гинэ, дуу авиа гинэ. За, багш тэгвэл нэг бичлэг үзүүлье. За. Энийг маш анхааралтай ажиглаад дуу авиа юунаас үүсдэг юм болоо гэж дотроо бодож сууж шүү за. I've got some objects with me which make sound. A tuning fork. A triangle. A cymbal. A glass with water in it. And finally, a guitar. Let's see that again in slow motion. Иргэн тойрон байгаа бүх юмнаас ямар юмнаас? Амьгүй зүйлсээс. Амьгүй зүйлсээс үү? Амьгүй зүйлтэгээд бас юу? Ямиг зохиход дуу авиа. Зохиход дуу авиа. Зогсож чинь тэр дуу авиа үүсгэсэн зүйлүүд ямар хөдөлгөөн хийсэн бэ? Чичирч байсан. За тэгвэл чичирж ийн өөр гитарын утас ямар хөдөлгөөн хийсэн бэ? Ингэж хөдөлж байгаа хөдөлгөөнийг ямар хөдөлгөөн? Дээш доошоо ингэж хөдөлж байгаа ямар хөдөлгөөн вэ? Чичрэх. За тэгвэл би энэ ямар хөдөлгөөн хийж вэ? Савлан буцаад ингэж эргээд буцаад энэ байранда ингэж ирэхэд ямар хөдөлгөөн гэдэг юм? Савлах хөдөлгөөн гэдэг юм уу? За тэгвэл жичирч байна тийм үү? Жичиргээ үүсгэж чинь тэр дуу үүсгэж байгаа зүйл маань тийм үү? Энийг тэгвэл физикт ямар хөдөлгөөн гэж нэрлэдэг вэ гэвэл
Ямар хөдөлгөөн хээ? Хэлбэлзэх хөдөлгөөн гэж нэрлэдэг. За тэгвэл дуу аваа үүсгэж байгаа бие бүхэн ямар хөдөлгөөн хийдэг байх нь вэ? Хэлбэлзэх хөдөлгөөн. Өөрөөр хэлбэл хэлбэлзэж байгаа бие бүхэн юу үүсгэх вэ? Дуу аваа. За тэгвэл түрүү шарны амсар ямар хөдөлгөөн хийсэн бэ? Чичрэх буюу хэлбэлзэх хөдөлгөөн хийсэн. Бөмбөр зогсон чи ямар хөдөлгөөн хийсэн? Чичрэх буюу хэлбэлзэх хөдөлгөөн хийсэн. Юу эрдээ? Чичрэх буюу бас тийм учраас юу үүсгэсэн байх нь? Дуу аваа үүсгэсэн байх нь тий. За тэгвэл сая энийг хэн хэлэх үү? Ямар хөдөлгөөн дуу аваа юунаас үүсдэг гэдгийг хэн давтаад багштай хэлчих үү? Сая ярьсан зүйлээ. За Иргэний иргэн тойронд байгаа хэлбэлцэж байгаа хөдөлгөөн хийдэг. бүх юм юу үүсгэх вэ? Дуу аваа үүсгэх юм уу? За тэгвэл энийг дэвтэрдээ өччихье. Дуу аваа чичрэгээ буюу юунаас үүсгэх? Хэлбэлзээс үүсдэг гэж өччих. Дуу аваа чичрэгээ буюу хэлбэлзээс үүснэ. Дуу аваа чичрэгээ буюу хэлбэлзээс үүснэ. За болцно. За тэгвэл та хэдийн ширэн дээр түрүүний бичлэгт гарсан шиг нэг ийм сэрэ шиг нэг ийм дүгэл тавьсан байгаа. За энийг та нар юу гэж бодож байна? Энэ юу бол? Энийг бид нар яах гэж ашиглах гэдэг? Түрүү яасан бэлээ? Дуу аваа татаж. За тэгвэл мөн альтээс нэг сурагч энийг гартаа бариад ширэн дээр ус тавьсан байгаа. Ойролцох зүйлүүдийг холдуулаад усны орчим юу ч байхгүйгээр за ингэн заавраа сонсон шүү дээ. Энийг маш хүчтэй ширээний булан ч юм уу аль нэг зүйлийг ингээд зохиод ингээд эхлээ бусдаа сонсоход үзэн. Тэгэхээр юу сонсож байна? За зохиод сонсох. Нэг зохиод чихэн нэг за юу сонсож байна? Юу сонсож байна? Дуу. Юу гацчи юу мэдрэгч байна? Одоо энэ чи юу үсгэж байгаа вэ? За тэгвэл үнэхээр энэ чичирж гин үү буюу гэдгийг шалгах юм зохиод ус руугаа дүрье. За яасан? Ус засарч яагаад ус засарч вэ? Чичирж байгаа учраас тийм үү? За тэгвэл энэ багч маань юу үсгсэн бэлээ? Юу үсгсэн? Дуу аваа үсгсэн. Тэгвэл дуу аваа үүсгдэг багч буюу энийг камертон гэж нэрлэдэг. За дэвтэрхээр тэмдэглэж дуу аваа үүсгдэг багчийг юу гэж нэрлэдэг байх нь үү? Камертон гэж нэрлэнэ. За дуу аваа үүсгдэг багчийг физик камертон гэж нэрлэнэ. Камертон. За камертон гэдэг нэрийг сонсч байсан хүн байна уу? За 2 хүн байна, 3 хүн байна, 4 хүн байна. За чи юу сонсч байсан? Оо, маш сайн. Нот ашигладаг гэж байна. Оо, камертон гэдэг нэртэй хамтлаг байдаг. За тэгвэл энэ хамтлаг яагаад энэ нэрийг сонгосон тухай одоо хэлэх юм байна уу? Оо, маш сайн. Ямар мундаг юм бэ? Дуу аваа гаргадаг, үүсгдэг багжийн нэрээ өгсөн. Бас утга учиргүй нэрээ өгөөгүй байх нь шүү дээ, тийм ээ? За, нөгөө банкны ахлагчид хариулаад байгаа хүүхдүүдийн юм таван шуугаа наагаад яваад байгаа. За, тэгвэл физик хэлбэлцэж байгаа буюу чичирхийлж байгаа бие бүхэн юу гаргадаг гэлээ?
Тэгвэл тэр дуу аваа үүсгдэг баг чинь юу болов? Амиртон боллоо. За тэгвэл хүн яаж дуу гаргах юм болов? За хүн яаж дуу гаргах гээ? Гол эрхтний хүний дуу гаргадаг гол эрхтээ юу болоо? Хоол. Өөр. Хэл. Өөр. Шүд. Өөр. Ам. За тэгвэл хүн яаж дуу гаргадаг тухай хэдүүлээ нэг туршилт хийж үзэн. За тэрнээс өмнө хамгийн чанга орилдог гэсэн хүүхэд нь чанга дуу гаргадаг гэсэн хүүхэд гараад ирсээ багшлаа гэслээ. За энэ дэлгэр уудан дотор хөөсөнцөр хийсэн байгаа. Хүн дуу гаргаж байгаа бол яг тэнд юу байх ёстой вэ? Ямар хөдөлгөөн байх ёстой байх ёстой. За сайн байна ангийнхан дуу. Хамгийн чангаараа ойлгол хэрвээ жижиггээ байх бол энэ хүмүүлгүүд яаж хөдлөх ёстой? Жижигч хөдлөх ёстой. За тэгвэл энэ ийм мундаг дуу гаргаж байгаа юм чи яг дуу гаргасан гол эрхт нь юу вэ? За тэгвэл үнэхээр хоолой байна уу үгүй байна уу гэдгийг дахиад хэдүүлээ бичлэг харъя. Та хэд хүний дуу гаргадаг гол эрхт нь юу? Тэнд ямар хөдөлгөөн хийж гэдгийг анзаарах шүү заяа. За хүний дуу гаргадаг гол эрхт нь төвөнх юм. Төвөнх нь амьсгалын хоолойн дээд хэсэгт байрладаг. Төвөнхийн хүндийд дууны хос хөвч оршдог. Ярих, дуулах үед дууны хөвч маш хурдтайгаар тэлж агших байдлаар хэлбэлцэх хөдөлгөөн хийн. Энэ хоёр хөвчийн хоорондох зайг дууны завсар гэнэ. Улмаар цээж хамрын хүндий ба амны хүндийн дуу үсгэд оролцдог. Мөн уруул хэл зэрэг нь хүн ярих үед янз бүрийн байдлалд орж аваа үсгэд нөлөөлдөг. За юу гэж? Хүний дуу гаргадаг гол эрхтээ юу гэж? Төвөнх. За дуу гаргадаг гол эрхтээ төвөнх юм бол төвөнх дотор юу байдаг гэж байдаг гэ? Дууны хос хөвч байдаг байна. За тэнд дууны хос хөвч ямар хөдөлгөөн хийдэг гэж? За хин хэлсэн. За ярихад дээш доош хөдөлж хэлбэлцдэг. За хэлбэлцэх хөдөлгөөн хийсэн юм чинь одоо яах вэ? Дуу чимээ гарах ёстой. За хэл ам ямар үргэлжлэх гэж? Аваа үсгэн. За сайн байна уу? Аваа үүсгэж гэж. За тэгвэл энэ бидний энэ маань энэ түүхийн зөв тийм энд нэг юм томруулаад харах юм бол ийм хос түүх дотор хос дууны хөвч оршин. Энэ хоёр маань ингээд хоёр тийшээ ингэж хэлбэлцсэний улмаас яадаг байна уу? Дууараа үүсгэж. Тэгээд бидний хэл уруу зэрэг нь янз бүрийн байдлаар орохороо аваа үүсгэх юм байна. Тийм үү? За тэгвэл бүгдээрээ нэг дэвтэрдээ тэмдэглэжээ.
За болсон бол нааш анхаарах. За тэгвэл эрэгтэй хүн бүдүүн, эмэгтэй хүн нарийн дуутай байдгийн учир нь юу вэ? Энэ талаар одоо мэдэх юм байна уу? За 3 хүн мэднэ гэж. За тэр эмэгтэй хүн юу нарийн дуутай байдгийн учир нь юу эрэгтэй хүн юу ялгарлалтай. ялгарлалтай байдаг. За эрэгтэй хүний түүхэн том хаяа эмэгтэй хүний жижиг. Мөстэй түүхэн том, түүхэн жижиг. Заавал яагаад түүхэн том байна? Түүхэн том байх гэсэн хүний хоолой бүдүүн сонсдог. За тийм том байх тусмаа бүдүүн сонсдог чи юу гэж үзэж байна? Бүдүүн том байх. Яагаад түүхэн том болсон юм болоо? Ингээд эрэгтэй хүний энэ хоолон дээр ингээд дарахаар ингээд нааша ингээд том байгаа гэж эмэгтэй хүнд ажиглагддаггүй шүү дээ тий. За Эрэгтэй хүний эрэгтэй хүний эмэгтэй хүнээс ялгарх шиг юм гэж. Сая түүхэн дотор дууны юу гэдэг гэлээ? Хөвч. Тэр ямар хөдөлгөөн хийх ёстой? За хэлбэлзэх хөдөлгөөн хийх ёстой. Тэгвэл эрэгтэй хүнийх яах юм бол? Хэлбэлзэх хөдөлгөөн нь маш их ингэж тий. За тэгвэл энийг хариулахын тулд хэдүүлээ нэг туршилт хийж үзье. За тэргээд энийг тайлбарлая. За энэ ямар туршилт вэ гэхээр та хэдийн ширээн дээр шугам тавьсан байгаа. Бас соруу тавьсан байгаа байна уу? За заавраа сонсоод яг энийг тэмдэгтэй хийж гүйцэтгэе шүү заяа. За ихтэй заавраа сонсон шүү. Ихтэй шугамаа ийм хөдөлгөөн хийн. За нааш харж байгаа. Ихтэй тэгж үзэн. Тэгээд ямар хөдөлгөөн хийснийг энд бичнэ. Юу үүссэн энд бичнэ. Дараа нь шугамныхаа уртыг нэмэгдүүлэхэд хэлбэлзэх тоон 1 секундэд хэлбэлзэх тоон ихсэж байна уу, багасж байна уу гэдгийг дараа нь богино болгоход ихсэж байна уу, багасж байна уу, дараа нь урт болгоход дууных нь өнгө ямар болох нь вэ? Богино болгоход ямар болгох нь вэ гэдгийг хийн. Зайлтай шугамаараа тэгээд дараа нь саруулаараа хийн. За хоорондоо ярилцж байгаа хүн болгон хэлбэртэй шүү. За шугамаа дамжуулаад ярилцээ. Тэгээд хэлбэртэй За ярилцээ. Шугам ямар хөдөлгөөн хийсэн бэ? Хэлбэлзэх хөдөлгөөн хийсэн. Хэлбэлзэх хөдөлгөөн хийж байгаа юм чинь үүссэн. За өртгийг нь нэмэгдүүлээд хэлбэлзүүлсэн чинь хэлбэлзлийн тоо багассан. Дууны өнгө нь үүдүүлсэн. Ямар мундаг юм бэ? Тэнд 5 шуу нагараа. За
Дараа нь эртгийг нь багасгасан чинь хэлбэртэй тоо ихсэн. Харин дууны өнгө нарийсан. Маш сайн. Бүгдээрээ юу наах юм бэ штэ. За тэгвэл зүг байх нь уу? Зүг байна уу? Бидний хэлсэн. За зүг байх нь тулгачаа. За тэгвэл хүн болгоны тоогоор багш нь саруул тавьсан байгаа. За бүгдээрээ саруулаа бариад. За одоо энэ саруулаа хэдүүлээ яах вэ гэхээр шүгэл хийх юм байна. За яаж хийх вэ гэхээр саруулынхаа үзүүрийг дараараа ингээд чимэх хавтгаад болох. Чимгсэн үү? За чимгчаад яг гол дундуур нь ингээд нуглаад барь. Ингээд нарийнхан нуглаад барьсан уу? За барьсан уу? Чимгчээгээ гол дундуур нь нуглахаар ингээд нэг нарийнхан 4 давхар болно доо тийм үү? За хараарай. Тэгэнгүүтээ битүү талаас нь дээш нь ингээд хайчлан. За тэгээ ингээд тэнгээд ихээр хоёр талдаа нэг юм өндөртөө нэг юм юу гэсэн. За багш нь хүүхд бүр зараад өгчээ. За тэгээ одоо яах вэ гэхээр энэ саруулаа бид нар хайчилсан талаасаа ингээд үлдээн. Юу шүгэл боллоо тийм үү? За одоо хийх дараалт яах вэ гэхээр нэг гартаа хайчаа бариад ихээ заавраас хойш дараа нь хүүхд болоо хийж. Хайчлахаар юу яаж вэ? Дууны өнгө нь яасан? Бүдүү болсноо нарийн болсноо гэдгийг туршаад яг саяхаараа саруулны маань шүгэлний маань урд богино болохоор дууны өнгө яаж ийнү гэдгийг бичгэнэ. За хүн болгон саруулаа игээ туршаад үзээд за хайчлаад үзээд за аль нэг нь баг болгоноос нэг хүүхдийг үзүүлчихээ. За за бүгдөө нааш анхаарч. За хийж байгаа зүйлээ саруулаа тавьчих. За бодол хүн гэртээ үзээрэй заяа. За эдний баг айгуу сайн гүйцэтгэсэн. За яагаад ингэв танах ярих уу? За Үртийн богиносгох тусам яасан? Нарийсан тийм үү? За тэгвэл саяын хоёр хийсэн туршилтаа бодоод нааш анхаараарай. Эрэгтэй хүн яагаад бүдүү, эмэгтэй хүн яагаад нарийн байдгийг хэлэх вэ одоо? За 2 хүн мэдчихээн, 3 хүн мэдчихээн үү? За энэ хамгийн дөрөв гараа. Хүчин нарийн урт том хөвгүүд. За хүчин нарийн урт байх уу? За төгчийн арай л биш. Нөгөө богино нарийн байдаг. Тэгээд тэрнээс шалтгаалж хоолой нэр. Хүчин ямар хөдөлгөөн хийх ёстой вэ? Бэлтгэх хөдөлгөөн хийх ёстой. За тэгвэл нааш анхаарч багш нь энэ зурган дээр тайлбарлая. За энд юуны зураг байгаа вэ? Хоолой. Эрэгтэй хүн эмэгтэй хүн яагаад нарийн бүдүүн дуутай байв гэдэг вэ? За саруулаа тавьчих одоо. За энэ хөвч маань хоёр тийшээгээ ингэж нийлээд салаад ингэж хэлбэлцэх ёстой тийм үү? Тэгвэл эрэгтэй хүнийх маш хол зайтай хоёр хөвчийн хоорондох зайд нь маш хол ингэж хэлбэлцэн. Хоорондын зай ямар ах нь? Хол. Эмэгтэй хүнийх ойрхон ингэж хэлбэлцдэг учраас эрэгтэй хүн бүдүү, эмэгтэй хүн нарийн дуутай байна. Тэгэхээр эрэгтэй хүний түнх яагаад гадна талаас мэдрэгддэг байх нь? Ингэж хэлбэлцдэг
За. За тэгвэл амьдрал дээр бид нар ямар дуу үсгдэг зүйлүүд байдаг үлээ? Хөгжмийн зэрэгүүд байдаг тийм ээ. За тэгвэл яг нүдэнд хэлбэлзэх хөдөлгөөнд харагдж байгаа жишээ нь гитар, бөмбөр сайн байна. Хийл. Өөр байгаа шүү дээ. Морин. Өөр төгөлдөр. Яаж хийхэд хөгжмийн зэрэгүүд бүгдээрээ юу үсгэж байна? Юу үсгэж байгаа? Тэдгээрийн суу ямар хөдөлгөөн хийж байна? Зэрэг хөдөлгөөн хийж байна тийм үү? За тэгвэл өнөөдөр бид нар юуны тухай үзвэ? Хин надад нэг дэлгэрэнгүй хэлчихв. За 1 2 3 хүн за чи бас багштай дараа чи байж байгаа. За өнөөдөр бид дуу аваа хэрхэн үсгдэг талаас. За дуу аваа хэрхэн үсгдэг? Дуу аваа хэрхэн үсгдэг? За тийм. Дуу аваа юунаас үсгдэг? Хэлбэлзэх хөдөлгөөнөөс дуу аваа. За өөр дуу аваа үсгдэг багжийг хин өнөөдөр юу мэдснээ ярьж хуургаа тийм. Дуу аваа үсгдэг учраас камертон за сайн байна уу? За тийштэй гитар бас мөн тийм ээ. Өөртөө ихтэй байлаа. За хөгжмийн зэрэгүүд. За тэгвэл бүгдээрээ хичээлийн өмнө ийм бодолтой байсан тийм үү? За эдгээр таарч ийн үгүй юу гэдгийг хэдүүлээ үзье. За дуу аваад юугаар нь мэдрэх вэ гэсэн чинь дуугарч бүгдөө нөгөө түрүү ширээн дээр байсан зүйлүүд маань бүгдөө дуугарч байна гэсэн зөв. За зөв байх нь. За дуу аваа үсгэж байгаа би бүхэн шичилж байна гэсэн зөв. Зөв. За дээш доош хөдөлсөн байна гэж. Энэ дээш доош хөдлөх хөдөлгөөнийг бид нар юу гэж нэрлэдэг? Хэлбэлзэх хөдөлгөөн. За хэлбэлзэх гэдгээр нь тогтоо шүү зөв гэжээ. За тэгвэл хүний чихэнд сонсогдож байгаа зүйлийг дуу аваа гинэ. Зөв үү? За тэгвэл заавал хүний чихэнд сонсогдож байвал дуу аваа үснэ гэсэн. Дуу аваа үсгэж байгаа би бүхэн юунаас үүсэн бэлээ? Тэгвэл би энэ цаасыг хэлбэлзүүлээ хөдөлчих. Сонсогдож байна уу? Яагаад? Энэ хэлбэлзэх хөдөлгөөн шүү. Дуу маш байгаа болохоор. Нөгөө нийгмийн дуу биш. Хин хүлээж аваа сонсоод байгаа тэрийг юу сонсоод ямар нэг тэгвэл бидний чихэнд учир байх нь шүү дээ тий. Хүний чихэнд сонсох хязгаар гэж байх нь байна тийм үү? Хэдийгээр хэлбэлзэж байгаа бие бүхэн дуу үсгдэг боловч чих ямрын сонсохгүй гэдэг учир байх нь байна тийм ээ. За тэгвэл бид нар дараагийн хичээлээр энэ дуу аваа ямар орчноор хаагур дамжаад яаж сонсдог тухай бид нар судалж үзэх юм байна. За тэгвэл энэ дээр эргээд очие. Хүний чихэнд сонсогдож байгаа зүйлийг дуу аваа гэх үү? Үгүй. Дуу аваа гэх үү? За энэний урд анхаарал тавьж хүн ямар дууг сонсох уу гэдэг нь чухал сонирн байна тий. Энийг хэдүүлээ дараагийн хичээл дээр сонсох нь. За тэгвэл хүний дуу гаргадаг гол эрхтэн хоолой мөн үү? Оролцох хоолой? Оролцсон. Хэл мөн үү? Шүд мөн үү? Ам мөн үү? Гэхдээ дуу аваа үсгдэг гол эрхтэн нь юу вэ? Үг штэ тий. За ямар мундаг хүмүүс ээ. За тэгвэл хэдүүлээ нэг юм дасгал хийж үзье. За гараа өргөж хариулъя шүү заяа. За сайтанд оролцуулнаа. Хэн их доотлогтой болох вэ? Гараа өргөн. За нэгдүгээр асуулт. Бүгдээрээ өнөөдрийн хичээлийг тэр ойлгосон талаар ингээд мэдж байгаа нь бүрүүлж орохгүй, мэдж байгаа нь гараа өргөн. Тэгээд багийн асууж гараа өргөж байгаа хүүхд болгон дээр нөгөө 5 шугаа тавина шүү заяа. За би тэн дээрээс гараа өргөсөн хэн нэг сонгоно.
Чичирхээлс буюу хэлбэлцлээс юу үүсдэг вэ? За, багийн ахлагч гараа өргөж байгаа хүмүүстэй 5 шүү, наа шүү. За, энэ дээрээс би нэг хүнийг сонгоё. Тэр хамгийн өндөр гараа өргөж байгаа охин. Энэ талаас цогонд асууж байгаа. За. Дуу аваа үүсгдэг. За, зүг байх нь харъя. Зүг байх нэ. За, дараагийн асуулт. Дуу аваа үүсгдэг багжийг яа бүгдээрээ мэддэг юм байна да. Тэгвэл нийтээрээ хариулчих. Юу юм бэ? Хамиртон гэдэг зөв байна. За дараа нь хүний дуу гаргадаг гол эрхтэн мэдж байгаа гараа өгье. Оо ямар мундаг юм. Бүгдээрээ. За бүгдээрээ гэлээ. Юу юм? За зөв байна. За сүүлийн дараах биенүүдээс аль нь дуу үүсгэгч вэ? За гараа өгье. За бас зарим нь эргэлдэж дээ тэр дөрөвдүгээр багийн хамгийн ард сууж байгаа хүн. За юу нэ? Гитар. Зөв байх нэ. Тийм ээ. За тэгвэл саяын багийн ахлагч хариулсан гараа өргөсөн хүмүүсд бүгдэн дээр 5 шүү наагараа. За багийн ахлагчийг наажах хооронд одоо багаараа санаа нэгтгэхэд баг болгон нэг дүгнэлт хийлээ. Өнөөдрийн хичээлтэй холбоотой. За танаас хинэн юу гэж хэлмээр хоорондоо зуул. Танаас хичээлээр хичээлээр юу мэдв гэдгээ. За ярьсан уу? Багаараа ярьсан уу? За нэгдүгээр багаас хэлье. За нэгдүгээр багаас хийх вэ. За босч байгаа өнөөдрийнхөө үйл хичээлээр нэг сайхан яриад. Тийм. За босч. За. Ангийнхан лугаа харж байгаа санаа. Өнөөдрийн хичээлээр ийм хэлээ гэж. Би өнөөдрийн хичээлээр хаанаас дуу аваа үүсгэж ямар үдгэн болоо эмэгтэй хүний хооронд бүдүү нарийн байдаг шалтгаан юм. Ямар шалтгаантай тэрийг хэлсэн ш. Аль нэг шалтгаан түүхний хөвчин эрэгтэй хүний хол зайтай байдаг учраас бүдүү аваа үүсдэг. Харин эмэгтэй хүний хоорондоо ойролцоо байдаг учраас нарийн дуу аваа гаргадаг. Хол зайтай ямар хөдөлгөөн хийх вэ? Хэлбэлзэх хөдөлгөөн шигээ буюу за өөр Дуурай хэлбэлзэх хөдөлгөөнөөс үүснэ гэдэг юм гэсэн байна. За энэ биш ангийн хандлага болж чанга. Дуу аваа үүсгэж байгаа багчдын камертон. За дуу үүсгдэг багчийг камертон гэнэ. За тэгвэл өнөөдөр бид нар дуу аваа ямар сэдэв тавилаа? Дуу аваа хэзээ үүсдэг вэ? За дуу аваа хэзээ үүсдэг болох нь? Хэлбэлзэх хөдөлгөөнөөс дуу аваа үүсдэг. За тэгвэл пиццэгт нэг багж байдаг гэж дуу аваа үүсгдэг. Гэдэг. За тэгвэл өөр бид нар юу үзлээ? Дуу аваа үүсгэж байгаа жишээнүүд хэлээр ядаа. Гитар, хөгжин, ястан, меломор, камертон. За эдгээр бүгдээрээ ямар хөдөлгөөн хийж байна? Хөдөлгөөн хийж байна. Тэгвэл хэлбэлзэх хөдөлгөөн хийж байгаа бие бүхэн юу үсэх вэ? За тэгвэл тэрийг бид нар сонсохдоо яам билээ? Энэ талаар ярих уу? Хэлбэлзэж байгаа бие бүхнийг хүн сонсдог гэлөө. Оо маш сайн. Ямар мундаг юм бэ? Таван шиг нь хүний чихэн сонсох хязгаар байдаг. Энэний талаар бид нар дараагийн хичээл үзэх нь байна, тийм ээ? За өнөөдрийнхөө энэ тэмдэглэж явж байгаа бүлгүүд байвал тэмдэглэж авчаад